Орой мэндэргүй үзэгчдээ тавтай сайхан амарцгааж байна уу? Монголын медиа агентлаг цагийн хүрэлт мэдээллийн хөтөлбөрийнхөө даваа гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд зарим мэдээний товч агуулгатай танилцсан уу? Сайд нарын асуудлыг эрх намрын чуулганаар хилэлцсэн. Ашигт малтмалын газрын серверээ 900 хандалтаа аваад гацчээ. Байртай болсон гэр хороолынхан байрчгүй газарчгүй өвөлтэй золгох гэж байна. Хүүхдийн цэцэрлэгт бүртгүүлж чадаагүй эцэг эхчүүд хаана хинт хамтхаа мэдхгүй гомдолтой байна. Цэцэрлэгт явуулгүй гэртээ цоожлогдсон хүүхдийг ямар эрсдэл хүлээж байдаг? Цэцэрлэгийг шийдэх ямар боломж байгаа вэ? Энэ сэдвээр өнөөдрийн сэдвээр ярилцсан. Богдхааны Ордон музейн өмнө шоу наадам зохион байгуулах нь зөв. Таравган дахлаас үрчлэн сэргийлэх шалгалтыг бүрэн явуулж чаддгүй. Улаанбаатар төмөр зам билетийн төвөн цэцэрлэг болгож зориулалтын өөрчлөлөө. Эдгээр болоод бусад мэдээллүүдийг цагийн хурд хөтөлбөрөөр үзүүлэх болно. Энэ 7 хоног дээжид ус чуулганыг зарлан хуралдуулж сайд нарын асуудлыг хилэлцэн гэсэн хүлээлт байсан. Тэгвэл ерөнхий сайд сайхан бэлэг зарим сайдд нэр дэвшигчдийн саналаа улсын их хурлын намрын ээлж чуулганы үеэр өргөн мэдүүлэхээр болсон байна. Хуулиар бол улсын их хурлын намрын ээлж чуулганаа 10 дугаар сарын 1-нд эхэлнэ. Улсын хурал засгийн газрын бүрэлдэхүүнээс Монгол Ардын намын төлөөллийн сайдуудыг гаргаж үүрэгт ажилласан чөлөөснөр 6 сайдыг нөхөн томлох шаардлага үүсэт байгаа юм. Тухайн сайдуудад арсласан нам болон Монгол Ардын хувьсгалт нам, Монгол үндэсний арсласан намын шударга ус эвсэл өөр өөрийн төлөөллийн хүнийг томлуулахар талууд яриа хэлцээгээ үргэлжлүүлж байна. Хуулиар бол эрхий сайдын зүгээс сайдд нэр дэвшигчдийн саналаа эрхийлэгчтэй зөвшөлдсөж улсын хуралд өргөн мэдүүлэх юм. Гэхдээ ерөнхий сайдын хувьд сайдд нэр дэвшигчдийн саналаа одоогоор улсын хурлд өргөн мэдүүлэх боломжгүй байна гэж хэвлийн зөвлөх нь мэдээллээ. Цаг үеийн нөхцөл байдал, зовлон сарын намуутай харилцан ойлголцох бас зарим асуудал байгаа учраас энэ асуудлыг түр хойшин тавиад одоо намрын ээлжид чуулган 10 дугаар сарыг хэрэглэх ээлж чуулган нарын асуудлыг одоо өргөн барих зүйтэй гэж ерөнхий сайд бол ингэж үзэж байгаа. За ээлж тус чуулган хуралдах хэсэг нь бол улсын хурлын мэдлийн хэрэг, тэнд одоо ерөнхийдөө 20-ыг авч хэлцэх ийм асуудал ус байгаа. Тэгэхээр ээлж тус чуулган хуралдсан ч гэсэн ерхээ сайдлын асуудлаар 6 сайдыг өргөн барих асуудлаар одоо хандах энэ удаад боломжгүй тийм учраас одоо 10 сар ихээр эхлэх намрын чуулган нарын асуудлыг өргөн барья гэсэн ийм шийдвэрийг бол гаргаад байна. Одоо цаг үеийн ажил бол нэлээд толгомдсон байгаа. За хичээлийн шинжил эхлэх гэж байна. Ургац хураалт, үйлчлэлтийн бэлтгэл, хадлан тэжээл гэдэг олон асуудал байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол яамд бол өөрсдийнхөө үргийг сайн гүйцэтгэж байгаа. Засгийн газрын хуралдаан бол тогтмол шийдээд чуурга шийдвэрээ гаргаад явж байгаа. Энд бол ажил цалгарсан зүйл байхгүй гэдгийг бол бас хэлхэн зүйтэй байх гэж юм жодч байна. За намрын ажил эхэлж өвлийн бэлтгэл хангах цаг үеийн тулгамдсан асуудлууд бий болж байна. Эрэгхий сайд сайхан бэлгийн хувьд эрэг 7 хоногт газар тариалангийн бүс нутагт ажиллана. За бас 9-р сард Бүгд Найрамд Хятад Ард Улсад айлчлал хийхээр төлөвлөсөн гэж хэвлийн зөвлөх нь мэдээлэлд байна. Ашигт малтмалын газраас хайгуулын тусгай зөвшөөрөл хүссэн өргөдлийг өнөө өглөө 9 цагаас эхлэн цахимаар авч эхэллээ. Гэвч 900 гаруй аж ахуй нэгжүүд зэрэг хандсанаар серверт ачаалл үүсч гацсан байна. Энэ тухай ашигт малтмалын газраас албан ёсны тайлбарыг хийлээ. Бүртгэлийн дугаар алгалт өнөөдөр 9 цагаас эхэлж 9 цаг 2 минут 31 секунд хүртэл үргэлжлээд сервер гацжээ. Энэ хооронд ихний 51 аж ахуй нэгжийн дугаарыг олгож амжсан байна. Чухам яагаад сервер гацсныг ингэж тайлбарллаа. Тусгай шүрл ах өргөдлийн дугаар авах үйлчилгээнд оролцсоо. Тэгээд дахиад давхар өргөдлөө бөглөөд явуулахдаа дахиж давхар нуусах одоо дахиж давхар авдаг баг. Тэгээд яг энэ хэсэг дээр бол нилээ хачаал үүссэн байгаа. Тэгээд энэ одоо логин сервер дээр бол гацалт үүссэн. 900 аж ахуй нэгж яг зэрэг нэг сервер тандсан учраас энэ дээр бол гацалт үүссэн байгаа. За тийм учраас бид энэ одоо юуг нь бол аюулгүй байдлыг нь хангах үүднээс кибер аюулгүй байдлын газартаа зөвлөлдөж аваад энэ давхар юуг нь бол байхгүй болохоор ингэ шийдсэн байна. Нийт 120 дугаар олох байсан энэ захин бүртгэл төрүүлж хандсан л хамрагдах ёстой байсан. Сервер гацсан бүртгүүлэхээр хандсан аж ахуй нэгжүүдийн буруу биш. Ийм хэмжээний ачаалл авна гэж тооцоолоогүй хүмүүсийн л буруу аймаар. Гэтэл ном журмын дагуу бүртгэлийн дугаар авч амжсан ихний 51 аж ахуй нэгжийн дугаарыг хүчингүй тооцохоор болж байгаа юм байна. Ямар нэгэн ачаалгүйгээр яг 120 дугаараа бүтээ олгосон нөхцөл бид нар энэ одоо ямар нэгэн асуудал гарсангүй гэж байна. Тийм учраас тэгж олгож чадаагүй. За сүүлдэн 120 гүцэд орсон гэж байгаа боловч нэг тачаалагдсан байж байгаа хооронд нөгөө дараалал алдах юм асуудлууд бас болсон байгаа. Нөгөө одоо сүүлдэн бүртгүүлсэн аж ахуй нэгж магадгүй урд нь орсон байх ч гэдэг юм уу тий. Тэгэхээр иймэрхүү байдлаас одоо маш их олон одоо юунууд үүсэх учраас эмх замбрааг юм үүсэх учраас бид нэг дахиад одоо эрх нэгтгэс шинээр олгоно гэсэн үг. Тэгэхээр энэ 51-ийн дугаар бол хүчингүй
програм маань өрөн хүчинчлэлээр ажиллаж чадсангүй. Гадаадын нэртэй дуучид хамтлагч Чао концертны тасалбараа онлайнаар худалдаждаг. Нэгэн зэрэг сервист хэдэн зуун мянган хүн хандаж маш богино хугацаанд онлайн худалдаг амжилттай зохион байгуулж чаддаг жишээ байдаг. Манай орны нөхцөлд ийм хүчин чадалтай сервер ажиллуулах боломж мэдээж байхгүй. Гэхдээ ашигт малтуулын газрын бүртгэлийн сервер ердөө 900 хандлт зэрэг аваад л тоглолтдөг юм байна. Гэр хороолын дахин төлөвлөлтийн асуудлыг хөндөн бид цоврол сурвалжлага бэлтгэн хүргэж байгаа. Газар чөлөөлөлтийн асуудлаас болж төлөвлөсөн ажил саатаж байгаа тухай цагийн хүр дээр өмнө мэдээлж байсан. Харин энэ удаад гэр хороолын дахин төлөвлөлтийн ажлыг дэмжиж газраан чөлөөлөлөд өгч гсэн ч төлөвлөсөн хугацаанд ашиглалтанд орох боломжгүй болсон. Байран хүлээц суугаа иргэдэд ямар асуудал тулгарч байгаа тухай бид хөндөж байна. Байртай олохны гэсэн сайхан төсөөллөөр газраа чөлөөлөлөд өгч гсэн. 3 жил түрээсийн байраар эсвэл ахトゥ найз нөхдийнхөө гэрт хоргодож байгаа олон айлурх дахин төлөвлөлтийн барилгууд хизээ ашиглалтанд орохыг хоног тоолон чимээ чагнаж байна. Гэвч ухсан нөхдөйгөө 3 жил болж байгаа газарч энэ дунд байна. Эзэмшил газар дээр нь орон сууц сүндрэлчихвэл хүүгээ охиноо байртай болгох нууцхан хүсэл нь биелнэ гэж итгэж байсан иргэдч өдрөөс өдөрт ямар ч ахицгүй байгаа дахин төлөвлөлтийн явцыг хараад сэтгэлээр унаж байна. 2015 оны 3 дугаар үйлрэлд гэж анх гэрээ хийгдсэн. Тэгэхэд бол эхний барилга ашиглалтанд орж таныг айлуудыг бол оруулна гэсэн. Одоо бол ямар ч ихний барилга хундаамаач тавиаг байгаа. Гасраа чөлөөлөд өгсөн одоо 20-од айл өрх байгаа. Тэд нар бол ингээд нөө түрээсийн юмд амьдрал айгу хэцүү л байдгийг. Сонгон Найрхан дүүргийн 5 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах энэ том нүхийг GT компанийхан ухсан. Төлөвлөгөө ёсоор энэ оны сүүлч ирэх оны ихэр энэ байрлалд орон сууцны барилга босох ёстой. Хугацаанд ашиглалтанд орохгүй тодорхой болсон ч оршин суугчид болон хорооны засаг захиргаанд ямар нэг мэдээлэл өгөөгүй ажилч явагдахгүй байгаа. Тиймээс хүлээж сундаа гэж хорооны засаг дарга ярьлаа. Манай хорооны нийт нутаг дэвсгэрийн одоо 4 хэсэг буюу 60-70% газар нутгийн нийт өрхийн 1400 гаруй өрх гэдэг чинь хамрагдсан байгаа. Ерөнхийдөө GT компанийн хувьд дэд бүтцийн асуудал та зэрэг төслийн ажил дээр нэлээ их хугацаа орсон гэсэн хариулт өгөөд яг өнөөдрийн байдлаар хөрөнгөрүүлэлтийн асуудлаа хүлээгээд одоо барилга хийсэн. Хийсэн барилга байхгүй. 2013-16 оны хооронд гэр хороолын 16,000 нэгж талбарт дахин төлөвлөлт хийхээр болсон. Харин энэ онд нийт 7,000 айлыг орон сууцчлуулахар төлөвлөснөөс одоогийн байдлаар 700 орчим л байртай болжээ. Хугацаа алдаж иргэдийг хүлээлтийн байдалд оруулах болсон ихэнх компаниуд инженерийн шугам сүлжээ, цэвэр бохир усны шугам татах зэрэг дэд бүтцийн ажилд маш их цаг зарцуулсан байна. Гэр хороолыг дахин төлөвлөж орон сууцчлуулах гэдэг шууд барилга аваад оруулахтай адил биш болохоор эрсдлийг төлөвлөөгүй компаниуд алдагдлаа өөрсдөө өрнө. Мөн иргэдэд учруулсан цаг хугацааны хохирлыг оршин суугчтай зөвшөлдсөж шийдэх ёстой гэж албаныхан мэдээлж байна. Ачхуй нэгж бол иргэний өмнө хүлээсэн үүрэг нийслэлийн өмнө хүлээсэн үүрэг байгаа. Ямар үүрэг вэ гэхэлэр тухайн хугацаанд байрыг ашиглалтанд оруулах, оруулах чадаагүй тохиолдолд иргэдийн төр оршин суух түрээсийн зардлыг хангах ийм үүргийн хадаагүй санхүүгийн бол тодорхой хэмжээний эрсдэл орж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ эрсдлээс зайлсхийн тулд компаниуд маань аль болох богино хугацаанд ажиллагаа гүйцэтгэх, энүүн дээр бол нийслэлийн захиргааны байгууллагын зүгээс дэмжлэг үзүүлж ажиллаж иргэдэд маш түргэн хугацаанд л одоо тоглог орон сууцаар хангахаар ажиллаж байгаа. Дахин төлөвлөлтийн ажил удаашширсан бол тухайн компани иргэдэд байгуулсан гэрээг 6 сараар нэг удаа сунгана. Хэрвээ энэ хугацаанаас ахин хэтэрвэл гэрээг шинчлэн хийх журам хэрэгжих юм байна. Төлөвлөгөө ёсоор энэ онд 2500 айлын орон сууц ашиглалтанд орох ёстой. Гэхдээ дахин төлөвлөлтийн ажил хариуцж байгаа компаниудын баггүй хувь нь орон сууцаа барьж дуусгах хугацааг сунгах төлөвтэй байгааг гэр хороолын хөгжлийн газраас мэдээлж байна. Нийслэлд цэцэрлэгийн хүүхдийн бүртгэл өнөөдөр эхэллээ. Энэ хичээлийн жилд урдчилсан байдлаар төрийн болон хувийн өмчийн нийт 632 цэцэрлэгт 91,000 хүүхдийн эсэх төлөвтэй байна. Ихэнх цэцэрлэг хүчин чадлаасаа хэд дахин илүү хүүхдүүдийг эсүүлж аваад ч энэ жил зөвхөн нийслэлийн хэмжээнд л гэхэд 20 орчим мянган хүүхэд цэцэрлэггүй үлдэхээр байна. Хүүхдэд эсүүлэх гэж олон хоног дугаарлсан эцэгчүүд өнөөдөр цэцэрлэггүй үлдэх эрсдэл өндөр байгаад бухимдалтай байна. Сонгон Архан дүүргийн 31-р хороо 1500 гаруй цэцэрлэгийн насны хүүхэдтэй. Харин тус хороонд 100 хүүхдийн хүчин чадалтай нэг л цэцэрлэг байдаг. Тиймээс жил бүрийн намар хорооныхоо хүүхдүүдийг бусад хорооны цэцэрлэгүүдэд хуваарлан зохицуулт хийсээр иржээ. Харин энэ жил тэдэнд ийм хүндрэл тулгараад байна.
одоо энэ урлын 104-р цэцэрлэг болохоор 9-р удамчнаас хойшхын авч байгаа юм байна. Тэгээд эдний тантаар манайхын 49-ийг авна. 1-8-ыг бол авахгүй гэдэг байгаа хөөхгүй. Тэгээ одоо тийшээ очихоор ийшээ энд очихоор ийшээ авна гэдэг. Ингээд юу гэсэн учир нь мэддэг үү? Хаан антах гэж хэлж байна. 1-8-р удамчийн хүмүүсийн 105-р цэцэрлэгийг авахгүй гэж байгаа юм. Аа тэгээд 9-16-р цэцэрлэгийг гудмыг болохоор 204-р цэцэрлэг нь авсан байгаа хөөхгүй. Тэгээ ингээд 104-ч авахгүй 105-ч авахгүй манай хүмүүс хаягдчихж байгаа юм. Аа хойно гэр хоролд 176-р цэцэрлэг гэж нэг цэцэрлэг байж байгаа юм. Тэр нь болохоор 2 настай хүмүүсийг авдггүй гинэ. Ингээд ерөөсөө 8 гудмын хүмүүс тэр чигээрээ ерөөсөө хаягдчихад байгаа хөөхгүй. 105-р цэцэрлэг эдгээр эцэггийн хүүхдийг нь бүртгэж авахгүй гэсэн тул тэд цэцэрлэгийн эрхлэгчтэй уулзахаар цоочтой хаалга сахиж өдөржин сууж байгаагаа ярьж байна. Харьяаллын дагуу бол Дунд Нарангийн 1-8-р гудамжны хүүхдүүдийг энэ цэцэрлэгт л оруулах хуваарьтай. Харин тус цэцэрлэгийн эрхлэгч шинээр хүүхэд илсүүлэх ямар ч боломжгүй гэсэн тайлбарыг өгч эцэг эхчүүдтэй уулзахаас татгалзжээ. Манайх 3 хорооноос салбарлаж сүүлд байгуулагдсан шинэ хороо аахгүй. Тэгэхээр байгуулагтад удаагүй өөртөө цэцэрлэгийн хөвөрт дэмжиж баг. Тэгээ энэ асуудлыг бол иргэдийн дунд санал асуулгаарч гараад нэг тавьчихсан. Тэгээд цэцэрлэгийн хөвөрт дэмжиг бол дээшээгээ бичиг цахирамжийг бол байнга явдаг. Цахирамж бичиг албан бичгийг бол байнга явуулж байгаа. Энэ бичгүүдээс бол эргэл хариу ирэхэд газрын асуудлыг маш ихээр яригддаг. Манайд бол газаргүй гэсэн асуудал хамгийн дөрөнд яригдал ер нь байна да. Харин хотын захад байрлах 91-р цэцэрлэгийн бүртгэл ихэссэн ч харьцангуй хөл хөдөлгөөн багтаа байлаа. Тус цэцэрлэг 24-аас 25-ны өдрүүдэд хуучин хүүхдүүдээ 27 шинэ хүүхдүүдээ бүртгэж авах зар тараасан тул очор дараалал байхгүй байгаа тухай цэцэрлэгийнхэн ярьлаа. 91-р цэцэрлэгт 4000 орчим хүүхэд харьяалалтай. Гэтэл цэцэрлэг энэ жил өргөтгөл хийгээд ч 600 орчим хүүхдийг л хүлээн авнаа. Бага хүчин чадал нь л ийм гэдгээ учирлаж байна. Өдөг юм байдлаар бол манай цэцэрлэгт 20 хүүхдээ оронтойтой байна. Яг өнөөдөр одоо шинээр авах 5 настай 11, 4 настай 9, 2 3 настай гэлсэлт бол байхгүй. Энэ жил нийслэлийн хэмжээнд цэцэрлэгт орох 116 мянган хүүхдийн 90 гаруй мянган цэцэрлэгт хамрагданаа. 20 гаруй мянган хүүхэд цэцэрлэггүй хоцорч тэр хэмжээгээр цэцэрлэгийн хаалгыг манах эцэг эхчүүдийн бухимдал бий болж байна. Цэцэрлэгийн бүртгэл эхлэхдээ зэрэгцэн дандаа хил ам гардаг учраас шинчилсэн журмаар бүртгэл явуулах зөвлөмжийг энэ жил боловсролын газраас гаргасан. Цэцэрлэгийн жил болгон гардаг цэцэрлэгүүдээр ялсэл бүртгэлийн асуудал дээр өшөө бид нар ямар гарц вэ нүвэ гэдгийг хайсан. За эсэлтийн тасалбар гэсэн ийм үйл ажиллагаа зохион байгуулж болно гэсэн зааврыг хүргүүлсэн байгаа даа. Нилээд бас шинжилгээ хийнэ гэж бас төлөвлөж байгаа. Ер нь он цахин бүртгэлээс эхлээд тийм ээ энэ тасалбарын үйл ажиллагаа өшөө бас өөр хувилбар бид нар бас гаргаж ирж болно. Энэ онд нийт 40 гаруй баг сургууль цэцэрлэгийн цогцлбор цэцэрлэгийн өргөтгөл ашиглалтанд орно. Гисэн хэдий ч Багнуур дүүргээс бусад дүүргэд хүүхдүүдээ бүрэн цэцэрлэгт хамруулах боломжгүй байгаа гэж нийслэлийн боловсролын газраас мэдээлсэн. Бүртгэлийн хугацаа өнөөдрөөс эхлээд 4 хоног үргэлжлэн бүртгэл дууссаны дараа цэцэрлэггүй хоцорсон хүүхдүүдээ хэрхэх вэ гэсэн том асуудал эцэг эхчүүдийн толгойн өвчин болж байна. Өрөмөнд үзэгчтэй цагийн үр төгтөлбөрөөрөө бид цэцэрлэгийн хүртээмжийн асуудлыг үргэлжлүүлэн хөндөх гэж байна. Гэхдээ энд ямар нэгэн албаны хүнтэй биш тоомч цэнттэй хамт бид хоёр үргэлжлүүлэн хүрэх гэж байна. Ер нь тоомч цэн ММ агентлагийн тоомч цэнд бол одоо хүүхдийн эрхийн талаар за цэцэрлэгт хамрагдаж чадаагүй хүүхдүүд ямар ямар эрсдэлтэй тулгардаг вэ гэдэг асуудлыг одоо цуврал тоом сурвалжлагаар үзэгч та бүхэнд хөргөж байсан ба. За тэгэхээр би энэ ярилцлагыг эхлэхийн өмнө нэг баримт хэлье гэж бодлоо. Манай улсын нийслэл Улаанбаатар хот 152 хороотой. За энэс 40 гаруй хороо нь огт цэцэрлэг байхгүй. За 30-аад хороо нь бол нэг хэн цэцэрлэгтэй байна. За гэтэл бол нэг хороо бол дунджаар 10 гаруй мянган хүн амтай. За цэцэрлэгийн насны 1500 орчим одоо хүүхэд нэг хороонд оршин суудгаа гэсэн ийм баримт мэдээлэл бидэнд байгаа юм. Тэгэхээр ер нь цэцэрлэгт хамрагдаж чадахгүй хүүхдүүд ямар ямар эрсдэлтэй очирдیں۔ Таныг сурвалжлах тоон бэлтгэж авах хугацаанд энэ юу анзаарагдав? За эхнийх нь эрүүл мэндийн хувьд тэд нар цэцэрлэгт явж байгаа хүүхдүүдтэй харьцуулахад маш их эрсдэлтэй орчинд байдаг. 2013 оны дүн мэдээлэлээр нийт 93 цэцэрлэгийн насны хүүхэд гэртегээ шатаж амьнасаа алдсан. Энэ нь сэтгэл хөдлөлгөм тоо. За дараа нь түлэнхийн эмнэлэгт очиж байгаа нийт хүүхдүүдийн 80% нь багамсны хүүхдүүд байдаг. Шалтгааныг нь судлаад үзэхээр эдгээр хүүхдүүд ерөөсөөл харж хандах хөнгөө гэртээ ганцаараа аль эсвэл өөртөө айдлах нэг багамсны хүүхдтэй хамт гэртээ байснаас эдгээр хүүхдүүд түлэгдэж гэмтэлд орчдог. Түлэгдэж очисон хүүхдүүдийн бараг 20 орчим хувь нь одоо яг амь насаараа хохирох тийм эрсдэлтэй байдалд одоо байдаг. Тэгэхээр энэ тухай ярилцлагыг эхлээд үзүүлээ. Эсхийн хувьд бол энэ тохиолдолд бол маш хэлбэг. Энэ үнээс одоо жишээ авахад бол өнөөдрийн байдлаар бол яг тийм байдлаар нэг хүүхэд ирээд байгаа. Одоо сэхиний тасагт
их чин харчгаад хүүхэд түлхэцэн тийм тохиолдол байна. А энэ нь бол ерөөсөө хоёр настай хүүхэд эцэг их хараагүйтэй холбоотойгоор л энэ бол түлэгдэж байгаа шүү. Эцэг их нь хоёулаа ажилтай. Тэгээ энэ хүүхэд бол одоо түлэгдэлтийн зэрэг маш гүн. 30-40% түлэгдэлттэй биеийн байдал маш хүнд шокийн байдалтай ирсэн байгаа. За энэ бол ерөөсөө захын жишээ. За дараагийн баримт. Бүх нийтийн боловсролын төлөө төрийн бус байгууллага хүчирхийллийн эсрэг үндэсний төвөөс судалгаа хийсэн. Энэ судалгаагаар бага насны хүүхдүүд гэртээ ганцаараа байх эсвэл ойр тотных нь хин нэг нь харж хандахгүй, цэцэрлэгт явж чадахгүй байгаагаас бие махбодол болон сэтгэл санаа болон бэлгийн хүчирхийлт хамгийн их өртдөг байна. Ялангуяа ийм төрлийн хэрэгүүд ихэвчлэн ажлын цагаар үйлдэгддэг гэсэн судалгааны дүн гарчээ. Ингээ бүх нийтийн төлөө боловсролын төлөө төрийн бус байгууллагын ажилтны яриаг одоо үзүүлье. Сүүлийн үед бол хүчингийн гэмт хэрэг өсөж байгаа. Тэрэн дотор одоо ураг төрлийн хүчин гэж хэлдэг. Өөрөөр хэл төрсэн эцэг, хойд эцэг, ах дүү, аав, ээжийнхэн ах дүү нар тийм ээ. Одоо бага насны хүүхдийн хүчиндэх хэрэг бол өсөд байгаа. За тэгэхээр үнэхээр сэтгэл сэртгэлгэм баримтууд энд байна л да. Одоо хоёул гарцын тухай ярилцъя. Ер нь манай улсын хэмжээгээр нийтдээ 2000 цэцэрлэг шинээр барьж аж бүх хүүхдэд цэцэрлэгт хамруулна гэсэн баримтыг бидэнд хүмүүс өгжсэн л да. Тэгэхээр энэ бол ойрын хэдэн жилдээ бэлшгүй тоо баримт шүү дээ. За нэгдүгээр боломж одоо нэгэн төвлөлтсөн байгаа цэцэрлэг болон сургуулийн барилгуудыг хөрөн мөнгөний хачигдaltaй хямралтай байгаа ч гэсэн энэ ажлыг дуусгах хэрэгтэй байгаа. Судалгаанаас үүсгэж зарцаагдсан буюу одоо тий зарцаагдсан барилгын тоонд хамгийн их сургууль цэцэрлэгийн барилгууд орсон байдаг. Бид нар яг нэвтрүүлгээ бэлтэж байхдаа боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны газрын даргаас энэ тухай ярилцлагыг авч ирсэн. За энэ баримт бол 2014 оных найруулагчаа энэ ярилцлагыг одоо үзүүлье. 76 цэцэрлэгийн барилгыг ашиглалтанд оруулна гэсэн юм төлөвлөгөө байсан. Гэвч одоо бас одоо төсвийн таналттай зарим барилга зарцаагдах, мөн одоо манай яамны барилга захиалагчийн хаалб, барилга хот байгуулалтын яам, барилга хөгжлийн төв рүү шилжсэнтэй үүдэд энэ төлөвлөгөө маань бас арайхан хүрсэнгүү. Яг үгүй хүүхдүүд өөрсдөө ирэлт хэрэгцээг хэлж чадахгүй байна шин. Өнөөдөр гэртээ түгжээтэй орхигдож байгаа тий. Хүүтэн гэрт орхигдож байгаа. За нэг магадгүй гаднаас нь цоожлаад явцсан тий. Асуудал тулгарлаа гэхэд хэнт хандах, яаж хандах нь одоо тодорхойгүй нөхцөлд үлдэж байгаа хүүхдүүд өөрсдийнхөө төлөө дуу хоолойгоо илэрхийлж чадахгүй, өөрсдийнхөө төлөө ярьж чадахгүй учраас. За, 2015-16 оны хичээл хэмжээлд нийтдээ 43 цэцэрлэг ашиглалтанд орж байгаа. Гэхдээ энэ нь бол одоо эдийн засгийн хямралтай байгаа тул бүгдээрээ хичээлийн шинэ жил эхлэхэд нээлттэй хийнэ гэсэн үг бол бас биш. Үргэлжлээд одоо явна гэсэн үг шүү дээ. Би энэ жишээ хэлмэр санагдлаа да. Буян тухай хорооллыг бид мэднэ. Энд донд нэг шин цэцэрлэг баригдсан. А гэхдээ улс худалдаж аваагүй. Яг гэвэл улсад нэгт худалдаж авах зардал байхгүй, хоёрт одоо үйл ажиллагааны зардал байхгүй гэсэн ийм тайлбарыг хэлжсэн л да. Тэгэхээр манай улсад эхний ээлжийн проблем бол нөгөө газар байхгүй гэдэг нэг ийм асуудлыг ярьдаг. Хоёрт нь бол үйл ажиллагааны зардал байхгүй гэдэг ийм асуудал ярьдаг. Энд дээр одоо ямар гаргалгаа байж болохоор юм бэ? Мөнгөгч байлгаж олно, хүсвэл газрыгч байлгаж олно. Би баримт байна уу танд? Баримт байгаа. За одоо жишээлбэл Улаанбаатар хотын хорхол дундах өмнөх хоёр давхар цэцэрлэгүүдийг яагаад хүчин чадлын нэмэгдүүлээ 3 давхар болгож болохгүй гэж энэ нэг гарц. Тухайлбал шинэ үегээд сургуулга. Тэдний 2 давхар сургууль байсан. Одоо хүүхдийнх нь тоо нэмэгдсэн учраас эднийх 3 давхар болж байгаа. Хувийн сургууль шийдчихэж байгаа асуудлыг яагаад улсын төрийн хамгийн их хэрэгцээ шаардлага өндөр байгаа Улаанбаатар хот дээр энэ асуудлыг судлаад хэрвээ боломжтой бол ажил хэрэг болгож болохгүй гэж. Дараагийн асуудал нь Улаанбаатар хотод хороол баригдах зам уу газар олгохдоо ерөөсөө заавал сургууль цэцэрлэгтэй байна гэдэг асуудлыг хот төлөвлөлтөнд тусгаад өчих шаардлагатай байгаа. Тухайлбал хороолол барихтаа энд тэдүүн хүүхдийн цэцэрлэг байна. Энд оршин суугч энд газрыг айлд өгч болохгүй. Энд заавал цэцэрлэг барихдах ёстой гэдэг асуудлыг ярих. За мөнгө байхгүй. Мөнгө байхгүй юу гэхээр бас яг тэгж харагдахгүй байгаа. Хэрвээ манай үзэгчид санаж байгаа бол Улаанбаатар хотод сүүлийн 2-3 жилд нийслэлийн дүүргүүд маш том 9-10 давхар орд харштай болсон байна. Урд нь 2 давхар байшинд ажиллаад болоод исэн дүүргүүд. Энэ нэвтрүүлгийг бэлтжихэд албан бус судалгаагаар 9-10 давхар нэг ийм дүүргийн ордон барихад ойролцоогоор 10 гаруй тэрбум төгрөгийн зардал гарч байгаа. Өөрөөр хэлбэл 10 цэцэрлэг барих болов. Тэгэхэд огт хороо нь байхгүй одоо тий огт хороогүй хороон дээрээ яагаад тэр мөнгнөөсөө цэцэрлэг барьж болоогүй.
хүсээгүй гэсэн тайлбарыг л энэ дундуур бас хийж болохоор байгаа юм л да. За тэгэхээр эндээс бас нэг хүүхдийг одоо цэцэрлэх хүрдэмжийг сайжруулъя гэдэг үүднээс энэ ч хөгжих, боловсрох энэ асуудлыг орхигдуулад зүгээр л хүүхэд аюулгүй байя, ээж аваагаа ажил хийж яхад аюулгүй байя гэдэг үүднээс бол хүүхд тарах үйлчлэгийн тухай хуулийг баталсан байгаа шүү дээ. Энэ талаар бас мэдээлэл өгөөч та. Улсын хурл дээр маш удаан хилцэгдэж хүлээгдсэний эцэст хүүхэд харах үйлчлэгээний хууль бол батлагдсан. Энэ хууль 2016 оны 1-р сараас хэрэгжиж эхлэн тун саяхан улсын хурл дахь эмгтэй гишүүд энэ асуудлаар хэвлэн баг хурл зарлаж байхад энэ хүүхэд харах үйлчлэгийг төвөөг ажилуулж эхлэхэд эхний ээлжийн 50 тэрбум төгрөг шаардлагатай энэ мөнгийг улсын төсөвт тусгуулахын төлөө бид нар ажиллаж байгаа гэсэн мэдээллийг өгчвэйсэн. Харин боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас албаны мэдээллийг авахуд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамнаас бол за судалгааны ажлыг боловсролын амттай хамтарсан тийм судалгааны баг бол гарч байгаа ажиллаж байгаа. Яг одоогийн байдлаар бол төв байгуулах асуудлаар ямар нэгэн зөвшөөрлийг бол олгоод эхлээгүй гэсэн мэдээллийг бол өгчвэйсэн. Бас эцэст нь хэлэхэд энд нэг зүйлийг онцлон тэмдэглэмээр байгаа. Бид нар өнөөдөр сэтгэлгээний хөвсөл хийх шаардлагатай болсон. Бид нар хөгжингүй орнуудаас сайн туршлагыг авч Монгол ягаад ингэж болтгоо гэдэг маш их зүйлийг ярьдаг. Тэгвэл өнөөдөр бид нар баяр наадмыг зохион байгуулахтаа хідэн одоо 100 сая төгрөгөөр бид нар наадам хийгээд төрүүлсэн мох одоо морь бүхийг маш өндрөөр байлдаг. Тэгвэл ягаад бид нар нийгэмд одоо шаардлагатай байгаа Улаанбаатар хотод хамгийн хэрэгцээтэй байгаа энэ нийгмийн салбар руу хүүхдийн цэцэрлэг барихад үндэсний чинэлэг давхаргынхан орж болохгүй гэж. Тэр энд бидний нөгөө нэг бусад хөгжингүй орнуудын дуршлагыг сайн амиг маш их ярддаг соёлын алхаа гэдэг зүйлийг бас арилгах хэрэгтэй юм болов уу гэдэг нь бол сэтгүүлчийн зүгээс энэ нэвтрүүлгүүдийг бэлтжиж яхад бол анзаарэгдэж байна. За үнэхээр улс орны нүүр цорьо бол ялтж байхгүй хүүхдүүдээ хэрхэн авч яваа хүүхдүүдээ яаж хүмүүжүүлж өсгөж хүмүүжүүлж аваа гэдгээс улс орны төдийгүй өрх айлын нүүр цараа харагддаг. За гэхдээ эцэст нь бас би энд нэг сайн мэдээ хүргэе гэж бодлоо. Зөвхөн төрийн гарыг харалгүйгээр зарим байгууллагууд өөрсдийнхөө сайн дураар хажуудаа цэцэрлэг байгуулж байна. За энэ тухай мэдээллийг студиэс Ганбатар өргөлжлүүл хүргэнэ. Баярлалаа. Улаанбаатар төмөр замынхан олон улсын билетийн кассын байрны зориулалтыг өөрчилж 200 хүүхдийн хүчин чадал үхий цэцэрлэг болгон засаж тохиулсан байна. Ингэснээр төмөр замынхан байгууллагын ажилтнуудын хүүхдүүдээс гадна өөрийнхөө нутаг дэвсгэрийн цөөн хүүхдүүдийг энэ цэцэрлэгт хүмүүжүүлэх боломжийг олгож байна. За яг одоо засварын ажил өрнөж байгаа төмөр замын олон улсын билет худалдаалдаг байсан энэ байранд тун удахгүй солонго цэцэрлэг үйл ажиллагаагаа эхлүүлнэ. Цэцэрлэггүй гэртээ үлддэг 2-5 насны 200 гаруй хүүхдийг хүлээн авах боломж үрдэж байгаа юм. За Улаанбаатар төмөр замынхан өөрсдийн нөөц боломжийг ашиглаж өөрсдийн хөрөнгөөр засаж шинжилж байгаа гэдэг утгаараа одоо ажиллаж байгаа ажилчдынхаа болон ажиллаж байгаа тэтгэвэр тогтоолгосон ахмадуудынхаа хүүхдүүдийг бас авна. Дээрээс нь Харьяа хороо болох Баянгол дүүргийн 4-р хорооны цэцэрлэгийн насны хүүхдүүдээс ч цөөн тоогоор авах боломж үүсэх юм байна. Төмөр замын ажилчдад үндсэндээ бол суудлын депо гэх салбар гэхэд бид чинь 24 цагийн ээлжийн ажилтай ажилтнуудын тоо маш их байдаг. Маш их төмөр замын ажилтны хүүхдүүд хамрагддаг. Тэгэхээр үндсэндээ нутаг дэвсгэрийн хүүхдүүд болон төмөр замын ажилтнаа бид нэр 70-30% гэсэн ийм байр суурийг бас баримталж яваа. Энэ 7 сарын 9-ээс 8 сарын 28-ны хооронд төлгөө хугацаатай байсан. Тэгээд энэ 70 зарим ажлууд төсөө тусгадаагүй зарим ажлууд гарч ирснээс болж төлөвлөгөө хугацаанаас 3 хоногийн хоцролттой явж байгаа. Тэгээд одоогийн байдлаар барилгын ажил 80% явж байна. Цэсрэх ажил 9 сарын 1-нд гээд бүрэн хугацаагаар дууссан байна. Тэгээд ерөнхийдөө гадны төвчлөлтийн жижиг сажиг ажлууд руу орчих واخа. Төмөр замынхан шиг ингэж нөөц бололцоогоо ашиглал шинээр сургууль цэцэрлэг барина гэхээсээ илүү богино хугацаанд цэцэрлэгийн асуудлыг шийдэж болох юм аа. Өөрөөр хэлбэл төсөв хөрөнгө батлуулна, гэрээ хэлцээр байгуулна гэж цаг алдалгүй байгаа боломжоо олж хараад асуудлыг шийдэж чадвал ердөө 3 сарын хугацаанд л хүүхдүүдэд шинэ цэцэрлэгтэй болгочихж чадаж байна. За гэтэл хөрөнгө мөнгөө батлуулчихсан ч газрын асуудлаас бодоод гацчихсан цэцэрлэгийн барилгууд байгааг албаны их сурвалжууд хэлж байна. Одоо манад бол нэг 7 байршил дээр нөхөө олгуурийн асуудал шийдэгдэхгүй байна. Энэ бол төсвийн хөрөнгө шийдэгдсэн. Зөвхөн одоо энэ айлууд ингээд сургууль цэцэрлэг гэхээр бас газар хортон чөлөөлөд өгдөг. Энэ иргэдийн нөхөө олгуурийн мөнгө нь олгохдохгүй байгаа. Тийм учраас маш олон иргэдээс гомдол гарч байна. Ингээд энийг нийслэл улсын хурал улсын төсвүүдээр одоо шийдвэрлэх талаар би бас сая нэлээд л үүрэг авлаа. Ингээд энэ асуудлыг өдр яаран хөцөлтөх шаардлагатай байгаа. Баянгол дүүргийн хэмжээнд энэ жил 4 цэцэрлэг шинээр ашиглалтанд орж байгаа юм байна.
Бусад дүүргүүдтэй харьцуулахад харьцангуй өндөр буюу цэцэрлэгийн насны хүүхдүүдийнх нь хамрагдалт 80 орчим хувьд хүрч байгааг дүүргээс мэдээллээ. За энэ хувь хэмжээг улам нэмэгдүүлэхэд албан байгууллагуудын нөөц боломж ашиглаж байгаа энэ хэлбэрч их нэмэртэй байгааг тэд сайшааж байлаа. Баянгол дүүргийн хэмжээнд энэ жил бас шинээр ашиглалтанд орохоор төлөвлөсөн одоо дөрвөн цэцэрлэг бага сургуулийн зохицуулалтаар баригдаж байна. За 9 сарын 1-нд 1-2 нь ашиглалтанд орно. За энэ ондоо багтаагад үлдэж байгаа 2 одоо цэцэрлэг сургуулийн зохицуулалтаар ашиглалтанд орно. Ингэснээр ер нь цэцэрлэгийн хөвгтийн тоо бол 90 гаруй хувьтай хамрагдалттай болно доо. За Улаанбаатар төмөр зам нийслэлд бол төмөр зам дагуу орон нутгуудад ажилчдынхаа хөвгтүүдийг авдаг 26 цэцэрлэгтэй. 27-д нь болж тун удахгүй хүүхдүүдэд хүлээж авахар бэлтгэж байгаа энэ цэцэрлэгийн хувьд 9-р сарын 27-нд нээлттэй хийхээр төлөвлөж байна. За харин бүртгэлээ 9-р сарын 4-нд эхлүүлэхээр бэлтгэж байна. Цагийн хүрт төлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу. 2015 онд Орхон аймаг орон нутгийн хөрөнгө оруулалтаар гэр хорооллын инженерийн шугам сүлжээг шинчлэн сайжруулах ажилд 4.6 тэрбум төгрөгийг зарцуулж байна. Энэ хүрээнд нийтдээ 14 ажил хийгдэх юм байна. Орхон аймгийн хэмжээнд нийт хүн амын 60% нь гэр хороолд амьдарч байна. За тиймээс гэр хороолын нутаг дэвсгэрт инженерийн шугам шүлжээний асуудлыг байгаль дэлхтэй дэвшилтэт технологиор шийдэж, дулаан хангамж бохирын шугам хоолойг төвийн дэд бүтцтэй холбох ажлыг гэр хороолын 10 багт хийж эхлүүлээд байна. За ингэснээр иргэд гэр хороолд амьны орон сууц барих боломжтой болох юм а. Инженерийн шугам шүлжээний ажлын хүрээнд 14 ажил хийгдэж байна. Бас дулаан дамжуулах төв 4, инженерийн шугам шүлжээний ажил 10 ажил хийгдэж байна. Одоогийн байдлаар инженерийн шугам шүлжээний ажил эхлээд 70-80% та явагдаж байна. За нэгэн төсөв хөрөнгө гарган хийж байгаа ажлыг эхнээс нь чанартай гүйцэтгэх шаардлагыг гүйцэтгэгч компаниудад тавьж ажлын хэсэг хотын дулааны гол их хөөсөр болох шугам шүлжээний ажлын гүйцэтгэлтэй газар дээр нь танилцаж холбогдох заавар зөвлөмжийг өглөө. Талст билег гэдэг энэ компани бас энэ дэнжийн ариутгах шугам татж байгаа. За энэ шугамын явц донд бол энэ зураг дээр нас жоохон алдаа ажлын явцын дунд бол хүндрэл гарсан байна. Гэр хорооллын инженерийн шугам шүлжээний ажлын хүрээнд Орхон аймагт ус дулаан дамжуулах 4 төвийг шинээр барьж байгуулна. За энэ жил бүтээн байгуулалтын 14 томоохон ажил төлөвлөгснөөс ажлын явц 70% үргэлжилж байна. Манай улсын хамгийн том бомб тулхо замын үдээс өрдөөн 4.5 км зайтай боловч хөвжл дэвшлэн тэнгэр газар шиг ялгаатай болсон гэж яригддаг. Ирээн хотыг өнгөрсөн онд хятадын төрийн зөвлөлөөс нээлттэй хөвжүүлэх бомб тод эдийн засгийн туршилтын 5 гол үсийн нэг болгох шийдвэр гарчээ. Өөрөөр хэлэх юм бол Ирээн хот нь Монгол, Орос цаашлаад Европ төвд хүрэх гол үүд хаалга төдийгүй Ааза Европын холбосон торгоны зам эдийн засгийн коридорын эхлэлийн цэг болох зорилтыг тавьсан байна. Москва руу Ирээн Улаанбаатараас дамжиж явахад Манжуураас тойрсноос 1140 км ойр байдаг. Ази Европыг холбосон хамгийн дөт зам Ирээнээс дайрч мөн Сибирь Европын зах зээлд хүрэх гол үүд хаалга учраас Ирээн хотын хөгжилд өмнөд хөшийн засгийн газар хамгийн их анхаарал хандуулж байгаа маа. 200 гаруй мянган хүн суурилсан энэ хотыг баруун тийш нь улам тэлж газар доорх дэд үтцийг нь тавьж шин зам, шин орон сууцны хороол мөн цоо шинээр Ирээн хотын захиргааг нүүлгэн шилжүүлж шин байранд нь оруулжээ. Шин Ирээн хотод суурилшил бага байгаа ч мод зүлгээ хүртэл тайжруулгуулан хүмүүс суурилших үндсэн нөхцөлийг бүрэн хангажээ. Хятадын төрийн зөвлөл 350 сая юаны хөрөнгө оруулалт хийж шинээс 50 км талбай төлөвлөлт хийж ийхүү хотоо өргөтгөж байгаа юм. Олон улсын худалдааны нээлттэй хот болох төдийгүй тээвэр логистик, аялал жуулчлал, цахим худалдаа, амралт цэнгүүн бүр үйл тарианы экспорт, импортын тусгай бүс болох шийдвэрээ хүртэл гаргажээ. Ингэснээр Монголын РАПС, Казахстаны наран цэцэг, Оросын улаан буудайг импортлж боловсруулах ерөнхий төлөвлөгөө гаргаад байгаа юм байна. Нийт дүүзүргаараа Ирээн хотыг хөгжүүлэхэд хятадын засгийн газар 2.8 тэрбум юаны хөрөнгө оруулах тооцоо гаргажээ. Нөгөө талдаа Оростой хамтран Монголын төмөр замыг хос болгох, цахилгаанжуулах, дэд үтцийн байдлага байгуулах барих боломжтой гэдгээ гурван улсын уулзалтын үеэр хятадын тал илэрхийлж байна. Өөрөөр хэлбэл хятад улсын том амбицийг дагаад бид дэд үтцийн асуудлаа шийдэх боломж байгаа юм. Бид зүгээр Ази Европыг холбосон гүүр болоход манай эдийн засаг бас нэг чухал тулгуур хөлтөө болно гэж зарим мэрэгчлэнүүд хэлж байгаа юм а. Хамтдаа хөгжий гэдэг зарчмыг хятад улсын тал бидэнд санал болгож байна. Хил дамаатай эдийн засгийн чөлөөт үсгийн холбосон хоттой хамт холбосон төд үзэл зүйл энэ жилдээ багтаж бүтгэн байна. Тэгвэл дараа жилдээ явдвар хоёр талдаа бол яаж уулзах вэ? Ямар бодлого хэрэгжүүлэх вэ? Хоёр талын бодлого нь хамтдаа харилцааны ашигтай
болж чадахгүй үстэ энэ автодруулаг тогтвортой үр дүнд хүрэх гэж бодож байна. Эрийн отгийн хил дамаасан чөлөөд үстэ яд бол маш одоо юу гэдэг хиттийн дотоод компанид бол маш татаж авчраад бол маш чухал үйлдэл үзүүлж байгаа. Маш олон хитэд компаниуд бол эдийн засгийн чөлөөд үстэ сонирхолтой байна. Мөн ч бол ганц хүрээ нэ талд биш бас Монголын талд самуу үеийн талд бас хөрөн оруулж компани ч юм уу гэж радио үйлдвэр юм уу одоо үйлдвэрлэлийн нөхцөл байх хэрэг үүлэх юм байна. 1956 онд Бээжин Улаанбаатар Москва чиглэлийн олон улсын ачаа тээврийн галт тэрэг явснаар ирээн өртөө анх байгуулагдаж байжээ. 60 хүрэхгүй жилийн дараа Аз Европыг холбосон хамгийн том үүд хаалга болохоор тэд зорж байна. Тодорхой төлөвлөгөөтэй бүтээн байгуулалтын ажлуудаач хийж эхнээсээ ашиглалтанд оруулж эхэлсэн. Гурван улсын уулзалтаар ирээн хот хөгжлийн шин нэгэн өгтөө авч байна гэж хэлсэн зочид төлөөлөгчдөд тед төсөлөө танилцуулж байсан юм а. Өнгөрсөн Бямбарагт Богд хааны ордон музейн үүдэндэ залуустад зориулсан цингэн зохион байгуулсныг олон нийт шүүмжилж байна. Учир нь музейн идэвхтэй зүйлээс үзэр үйлчлэгийг зөвхөн зориулалтын дагуу ашиглах ёстой. Үүнийг дэлхийн аль улсад баримталдаг. Учир нь музей нь тухайн орны ой санамж түүхийн баримт юм а. Үүнийг бид үргэлж санаж байх ёстой гэдгийг түүх судлаачид хэлж байгаа юм а. Энэ сарын 22-ны 17 цагаас эхэлсэн олон нийтийн цингээнийг Богд хааны ордон музейн амглан инхийн хаалганы үүдэнд зохион байгуулжээ. Хаалганы нөгөө талд Манжин анаас Богдод бэлгэлж байсан алтан навчт өргөмжилвээ. Амглан инхийн хаалгыг монголчууд Манжин иргэшээлээс гарахдаа тусгаар тогтнолын бэлгэдэл болгож 108 төрлийн онсоор бүтээж байсан. Тиймээс энэ хаалгыг бид тусгаар тогтнол мөнх оршихын бэлгэдэл гэж үздэг. Шоу дискос энэ газар бол маш ховор үн цэнтэй 2-3 одоо түүхэнд орсолт зүйл байна. За нэгдүгээрт бол асарт гурван хаалган дээр байдаг Манж, Хятад, Төвд, Монгол дөрвөн хэлээр Манжи Изааны хамгийн сүүлд өгсөн 1907 онд өгсөн сайн нэг цингэлдэн үртэх үе дуртай гэсэн Богд өгсөн алтан авч дөрөмжл баг. За энэ өргөмжл бол одоо бүгд нэр Хятад ард усалж байхгүй. Ер нь дэлхий дээр бол энэ Манж улсын одоо Манж гэж энэ гүрэн байсан түүхтэй холбоотой цорын ганц үлдсэн том дурсгал. За мөн одоо ардлын амглан инхийн хаалга байна. Амглан инхийн хаалга бол Монголын тусгаар тогтнол зориулсан хаалга дэлхий дээр тавхан байдаг. Харин энэ талаар Богд хааны ордон музейн удирдлагууд тайлбарлахдаа Богд хааны музейг ирж үзээгүй олон залуус бий. Зарим нь яг хаана байдгийг ч мэдэхгүй байна. Тиймээс бид орчин үеийн хөгжмөөр дамжуулж музейг сурталчлах ажлыг мэрэгжлийн хөгжимчтэй хамтарч хийсэн гэмээр тайлбарж байла. Түүх судлаачид энэ тухай музейн ойролцоо ийм арга хэмжээ зохион байгуулахыг хориглодог. Учир нь музейн үзэр үйлчлэгээний утга учир алдагдах аюултай гэж хэллээ. Ер нь бол мэдээж музейн одоо эд үлгийн зүйлийг анхныхын зорилтоор хэрэгжүүлж болохгүй гэдэг нь алтан дөрөн бол дэлхийн хаанч бий. Тэгээ музейн хувьд бол яамны зүгээс зохион байгуулсан зүйл бол байхгүй. Музейн удирдлагууд музейга илүү одоо олон таниулах музейн засвар үйлчлэгээ сайжруулах чиглэлээр тодорхой тоглолтуудыг бол зохион байгуулна гэсэн зохион байгуулсан гэсэн юм мэдээлэл бол байгаа. Богдын музейн дээр бол булсан арга хэмжээний тухай тэрний үр дүнгийн тухай бол мэдээлэл над өнөөдөр бол алга байна. Богд хааны үзэд манай улсын сүүлчийн хаан хатны эдэлж хэрглэж байсан дээл говьц мөн буддын урлагийн ухааны бүтээлүүд бий. Хамгийн гол нь монголчуудын сэргэн мандсан үеийг гэрчлэх олон зүйлс энд хадгалагдаж байгаа. Эдгээр эд зүйлсийг түүхийн баримтыг хойч үедээ бүрэн бүтэн хүлээлгэж өгөх нь монгол хүн бүрийн үүрэг юм аа. Загийн хурд мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хамгийн сүүлд Ховд аймгийн Булган суманд 14 настай хүү тарагун дахал өвчнөөр нас барсан. Тэгвэл Улаанбаатар хотод тарагун дахал өвчнөөс урьдчилан сэргийлэх хяналт 7 цагт хийж байна. Харамсалтай нь энэ шалгалтыг бүрэн утгаар нь сайн явуулж чадахгүй байгаа юм а. Энэ сард нийслэл рүү тарваг хууль басаар оруулахыг завдсан 20 гаруй зөрчил илрээд байна. Энэ бол зөвхөн мэдэгдэж байгаа тоо баримт, харин хяналт шалгалтаас гадуур хин хичнээн тарваг хууль басаар оруулж ирснийг мэдэх аргагүй байна. Баянзүрх дүүргийн шалган бүртгэвч товчоогоор л хэд 1 минутанд 30 гаруй автомашин нэвтрэн өнгөрч байна. Машин бүрийг шалгах боломжгүй тул тарваг атсан байж болзошгүй сэжигтэй гэж таамаглаж байгаа тээврийн хэрэгслүүдийг л зогсоон шалгаж байна. Тэр болгон ер нь бол бид нар бол энэ ол их ачааллын дундуур ер нь бүх машинд ер нь хурд шалгалт хийж чадахгүй шүү дээ. Ачаалт ихтэй. Одоо энэ орон нутгаас оюутнууд их орж ирж байна.
Мэргэжлийн хяналт онцгой байдлын албан хаагчид иргэдийн ачаа тээш автомашинд нь шалгалт хийх үүрэгтэй. Харин иргэд үүнд дургүйцэх нь их байдаг байна. Үүний улмаас бүрэн шалгах боломж гардаг байна. Өдрийн наранд бол жоохон тийм их хөл байгаа. Жоохон баг баг шалгаал авчихна. Иргэд бол жоохон таарамжилцүүлж байгаа ш. Шалгахад. Цаашид цагдаа онцгой мэрэгжлийн хяналтын байцаагчид гар хоосон иргэдийн ачаа тээштэй зурлахын оронд нохоогоор үнэртүүлэх, багаж төхөөрөмжийн тусламжтайгаар иргэдэд төв удалгүйгээр шалгах хэрэгтэй байгааг зарим мэрэгжлтнүүд онцолж байсан юм а. Одоо энэ олон машины одоо тий хаана бас тэр олон юм орж байгаа бас яг ингээд энгийн үдээр одоо яг бид нар энэ байгаараа бид нар яаж байгаа гэж үзэж байгаа. Илрүүлэлт бас маш хэцүү байдаг. Тийм болохоор ер нь явандаа бас илрүүлдэг одоо багаж байдг юм уу? Одоо мэрэгжлийн тийм үнэс нохооч гэдэг юм уу тий? Одоо янз бүрийн одоо орны төрслөгийн бас нэвтрүүлэг зүгээр юм болов гэсэн одоо миний тийм санал байна. Хялд шалгалт тавьж хэлсэн өдрөөс хойш өнөөдрийн байдлаар холбогд халтныхан нийт 20 гаруй зөрчил илрүүлсэн байна. Түүнчлэн онц байдал зарлан таргуун тахал өвчнөөс урьдчилан сэргийлэх нийслэлийн засаг даргаан захирамж гарсаар байтал нийслэлийн хаанул дүүргийн нутагт иргэд тарга агнаж хойлцорчжээ. Хаанул дүүргийн нутаг дэвсгэрт иргэд уулын аманд буудаад ингэсэн мэдээллийн мөрөөдсөгдөг байгуулагч шалгалтын ажиллагаа хийсэн. Ингээд очиод шалгалтын ажиллагаа хийхэд хууль бусаар таргыг болов агнаж ирсэн. Тэгэхэд үүдийг саатуулан одоо хаанул дүүргэд хэцэгдэгийн 2 дугаар эцэс дээр ирүү хэрэгүүлсэн шалгалтын ажиллагаа маань хийгдээ явагдчихэ. Ямар нэг хяналтын пост дайран өнгөрлгүйгээр нийслэл рүү орж ирэх боломжтой 10,000 шахам зам бий. Нийслэлийн ойролцоох 7 шалган бүртгэгт овчонд хяналт дээрх байдлаар хийгдэж байхад иргэд өөрсдөө л таргуун тахал өвчнөөс урьдчилан сэргийлэх нь чухал байна. Хилийн техник 131-р анги харьяа жаал шандын заставын 50 жилийн ой эргэжил болно. Ойг өгтөж үеийн Ахмад хилчид ажиллаж амьдарч байсан застав хилийн манаанд үүрэг гүйцэтгэж байсан газар орноо иргэн залуу халуунаасаа зориулсан инхи манаандаа дахин нэг гарлаа. Заставын хагас зууны түүхийг бичилдсэн Ахмад хилчид дурсамжаасаа бидэнтэй инхүү хуваалцсан юм а. Эх орны хамгийн өмнөд захын цэгийг захин хамгаалдаг жаал шандын застав 1960-ад оны дунд үеэс 90-ад оны ихэнх үе хүртэл ажиллаж байсан 14 Ахмад хилчийн энэ цуглараад байгаа нэ. Тэдний дундаас хамгийн ахмад Содмын Батмөхөн 1960-ад оны дунд үед жаал шандын заставт улс төрийн орлогчоор ажиллаж байсан нэгэн тухайн үед одоогийнх шиг хилийн шугамны тусгаарлах тор гэж байгаагүй учраас санаатаа болон санаандгүй байдлаар хил зөрчих явдал их гардаг байсан өнөө ийхүү хуучилж байна. 1969 оны 5 сард хил зөрчсөн тухайн мэдээ шөнийн 2 цагт хилийн зэргийн туслах бригадын гишүүн Батсөх гэдэг хүн ирж хэлсэн мөрөө мөрөөлөд султам шиг явуулаад тагж байгаа хөрмөн сумын урдуур оруулаад ингээ баруун урагшаа явсан мөр гаргасан байсан. Өглөөний тэр мөрөн дээрээс хөөгд бед мөрдөд аюулаа сумгалахын машин аваатлгаа дор гараад ингээд явж байсан чинь аргалан туул гэдгийн өвөрт айл цаатуулагдсан байхад нь хөрчиж барьчихсан тийм л түүх байна. 1970-80-аад оны үед бүгд найранд хятад ард улс болон Монгол улсын харилцаа нилээд муудсан. Тухайн үед цэргүүд бараг л хизээ мэдгүй байлдна гэсэн сэтгэл зүйн бэлтгэлтэй байсан тухайгаа хэлж байлаа. Тэр үед жаал шандын застав 50-ны арслан цэргийн эмчээр ажиллаж байсан. Төвөөс алдагдсан энэ буйд газар хинт хандаж хаанаас тусламж ирнэ гэх зүйл байхгүй тул зарим агалгааг өөрөө хийхээс гадна хүүхэд их барьж авах, гэмтсэн хавцсан хүмүүст тусламж үзүүлэх гээд тэр цагийн хилийн эмч нар ёстой л өөрийнхөө чадварт эрдэж найдаж ажилладаг байжээ. Нэг хоёр хэдэд бас нэг эмэгтэй тэр улаан шүний заставаар орж иж баригдаж байсан. Тэгээд энэ эмэгтэй хүнийг заавал эмчиг байлгаж очиж одоо бид нэгжлэгээ туудсан салдаг байх уу тэнд оролцож байсан. А тэр нь бол яг хөө улс төрийн бай шалтгаанаар биш юм байгаа. Зөвөр одоо 50 ш бүдлээд орж ирсэн юм уу? Хоёр орны харилцаа 80-аад оны сүүлээр арай зөөлрч улс орнооч зах зээл чилжлээ. Үүнийг дагаад хил дамсан машины намын хилчтэй ямар зайг үзүүлэхэ болжээ. Ахмад хилчтэй уулзалтыг зохион байгуулж байгаа техник 131-р ангийн Ахмадын хорон дарга Бүдээгийн Баатар жав яг энэ үед алба хааж байсан юм а. Бензиний 8-аар үнэ сөхөө 8-аад явуулжээ. За дараа нь одоо спетний 8-аар ийм их үед ажиллаж байсан. За бензиний 8-аг бол бас барьж зогсоож одоо хамгаалалт хаан дараа сонц өчн тэмдгийг нас авч байсан.
Эдгээр ахмадуудын хил хамгаалах үүргээ гүйцэтгэж байсан тухай үед одоогийн шиг хурд хүчтэй техник хэрэгсэл 24 цагийн хизээч харилцаа холбоо авалцчих утас юрмс гэж байсангүй. Гэхдээ л энэ улсын эзэд нь бид инх цагт сонор соргаг байх ёстой гэсэн чин ганц хүслээр хилийн манандаа нүд цавчилгүй эх орныхоо нүд чих болж явсан эрэлхэг өгүүдээрээ эх орны өнөөдөр бахархаж байна. Эрх мэдэгчтэй. Манай сурвалжлах хэсэг Дөнгөж саяхан Өмнөгов аймгийн Номгон суманд ажиллаад ирсэн юм а. Энэ үедээ бэлтгэсэн Тэмэн сүргийн говь гэсэн бяцхан зураглалыг үзэгчдэд нь зориулж байна. Одоо үзэгч та бүхэн анхаарлыг дэлхийд дахин дуулж байгаа зарим онцлог үйл явдлын мэдээнд хандуулъя. Бүгд найрамдах Хятад Ард Улсын дарга Си Цзиньпин намынхаа дараагасан Зян Зимийн эсрэг анхны шийдвэртийн алхмаа хийсэн тухай Хятадын дээд удирдлагатай ойр хамтардаг мэдээллийн Эпоха Таймс цахим хуудсанд мэдээлжээ. Хятадын эрх баригчид Хятадын 3 дахь үеийн удирдагч гэгддэг Зян Зимийг хоёр хүүгийнх нь хамтаар энэ сарын 15-ны өдөр гэрийн хорионд оруулж эрхчлөөг нь төр хугацаанд хязгаарласан байна. Дээрх мэдээллийн их сурвалжид Зян Зимийг гэрийн хорионд оруулж байгаа нь түүнийг аль биесээр баривчлахад бүх хүнд сэтгэл зүйн бэлтгэл өгөх, төр засагдах Си Цзиньпиний дэмжигчдэд хүчтэй дохио болох зорилготойг онцолж мэдээлжээ. Мөн Хятадын эрх баригчид Жоу Юнкан болоод бусад төрийн өндөр дээд албан тушаалтныг намаасаа хөөх үедээ ийм зарчмаар ажиллаж тэдэнд шахалт үзүүлж байсныг дээрх их сурвалжид мөн онцолсон байна. 1989-2002 оны хооронд Хятадын коммунист намын ерөнхий нарийн бичгийн дарга, 1989-2004 оны хооронд Цэргийн төв хорооны дарга, 1993-2003 оны хооронд бүгд найрамдахтад ард улсын даргаар тус тус ажиллаж байсан Зян Зимин нь одоогийн дарга Си Цзиньпиний дэглэмийг нураах зорилготой улс төрийн аппаратын ард загалмайлсан эцэгнэ гэдгийг Хятадын улс төрийн хүрээнд мэдтгэ гэж улс төр судлаачид бичдэг юм а. Өөрөөр хэлбэл Зян Зимийн хэдийгээр төрийн эрх мэдлээс буусан ч гэсэн хөшигний араас армийн хүчийг удирдах Си Цзиньпиний эрх мэдлийг хязгаарлахыг оролдотгоо гэсэн мэдээлэл байдаг. Хятадын 5 дахь үеийн удирдагч Си Цзиньпиний хувьд бүгд найрамдахтад ард улсыг удирдах эхэлсэн цагаасаа авилах хэл хахуултай тэмцэж Хятадын коммунист намын нөлөө бүхий улс төрчдийг авилах хэл хахуул авсан үндэслэлээр намаасаа хөөж байгаа юм а. Си Цзиньпиний авилахчдтай тэмцэх энэ бодлого цаагуура өөрийнх нь дэглэмийн эсрэг бодлоготой улс төрчдийг эрх мэдлээс буулгах тал дагуулгатай гэдэг дүгнэлтийг олон улс судлаачид бас тэмдэглэдэг юм а. Оросын холбооны улсын ерөнхий сайд Дмитрий Медведев Оросын мэдлэлд байдаг Курилийн арлуудын нэгд ажиллал хийсэнтэй холбогдуулан Япон улс гадаад хэргийн сайдынхаа Москвад хийх төлөвлөгөөт ажиллагийг цуцласан байна. Гэхдээ Японы засгийн газар олон жил сунжирч байгаа газар нутгийн маргааныг шийдэхин тулд Оросын холбооны улстай яриа хэлэлцээ хийх арга замыг эрэлхийлж байгаагаан мэдгдсэн байна. Япон улсын засгийн газар Оросын холбооны улсын ерөнхий сайдын Курилийн арлуудад хийсэн айлчлал Японы байр суурийг шууд сөрсөн алхам боллоо гэж үзсэн байна. Япон улсын хувьд Оросын холбооны улсын мэдэлд байдаг Курилийн арлуудыг дэлхийн 2-р дайны дараагаар хууль бусаар эзлэгдсэн өөрийнх нь газар нутаг гэж үздэг юм а. Японы тал Медведевийн айлчлалыг цуцлахыг удаа дараа шаардаж байсан ч Москва тус шаардлагыг хүлээж авалгүй айлчлалыг цуцлаагүй. Үүнд Японы тал ихээхэн дургүйцэж гадаад хэргийн сайдын айлчлалаа ийхүү цуцлаж байна. Энэ оны сүүлээр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путиний Япон улсад хийх айлчлалыг товлохоор одоо хоёр орны засгийн газар хооронд яригдж байгаа. Гэхдээ саяны энэ хэрэг явдал Путиний айлчлалыг цуцлахад хүргэхгүй гэж зарим шинжээчд болгоомжилж байна. Гэхдээ Япон улсын засгийн газар олон улсын хурал чуулган ялангуяа ирэх сарын сүүлээр Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн чуулганы хүрээнд Оросын талтай хилэлцээ хийх боломжийг эрэлхийлэхээр төлөвлөж байна. Дипломат их сурвалжуудын мэдээлж байгаагаар Япон улсын ерөнхий сайд Шинзо Абе бүгд найрамдахтад ард улсын чөлөөлөх дайны ялалтын 70 жилийн он тэмдэглэх ёслолд оролцохгүй. За Япон улсын засгийн газар ерөнхий сайдынхаа эцсийн шийдвэрийг ойрын үед Бээжинд мэдэгдэх төлөвтэй байгаа ч олон улсын хэвлэлүүд ийхүү мэдээлж байна. Яг одоогийн байдлаар Японы хууль тогтоох байгууллагад хилэлцэж байгаа үндэсний аюулгүй байдлын номлол болоод бусад чухал хуулийн төслүүд Шинзо Абегийн дээрх шийдвэрт нөлөөсөн гэж Японы хэвлэлүүдэд бичжээ.
Үүнээс өмнө Шинзо Абэ энхүү ОАГ Японы эсрэг бус хоёр орны харилцааг сайжруулах агуулгатай бол оролцоно гэдгээ мэдэгдэж байсан юм. Бүгд найрамдагтад ард улс ирэх сарын 3-нд Бээжин хотноо болох чөлөөлөх дайны ялалтын 70 жилийн ойн тэмдэглэх ёслолд Шинзо Абэгаас гадна дэлхийн олон орны төр засгийн трибунарыг уриад байгаа. Тухайлбал Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин, өмнөд Солонгосын ерөнхийлөгч Пак Кинхэ, Куби удирдагч Равл Кастро зэрэг 20 гаруй орны төр засгийн удирдлагууд хятадын урилгыг хүлээн аваад байна. Гэвч Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама болоод Европын улс орнуудын эрх баригчид Бээжингийн урилгаас татгалзаж магадгүй дүр зураг харагдаж байгаа. Ерөнхий сайд Шинзо Абегийн хувьд ирэх 9-р сард нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн чуулган, Аз Номхон талаан эдийн засгийн хамтын ажиллагааны форум зэрэг олон улсын хурлын үеэр хятадын дарга Си Цзиньпинтэй уулзалт хийж магадгүй байна. Дэлхийн мэдээ үргэлжилж байна. Их Британи Ираны нийслэл хотноо элчин сайдын яамаа дахин нээлээ. Британийн засгийн газар 2011 онд Тегранд тавьсан барууны эдийн засгийн хориг арга хэмжээг эсэргүүцэгчид элчин сайдын яам руу халдсны дараа тус яамыг хаасан юм. Өчигдөр Тегран хотноо болсон элчин сайдын яам нээх ёслолд Их Британийн гадаад хэргийн сайд Филип Хэмонд оролцож хоёр орны харилцааны шинэ үе эхэлснийг тэмдэглэн хэлсэн байна. Их Британийн гадаад хэргийн сайд Филип Хэмондын хувьд тэрээр сүүлийн 12 жилд Иран улсад альжилсан Их Британийн анхны гадаад хэргийн сайд болж байгаа юм. Их Британийн засгийн газар Иранд тавьсан эдийн засгийн хориг арга хэмжээг цуцласны дараа тус улсдах худалдаа хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлнэ гэдгээ энэ үеэр мэдэгдэж байна. За Британийн гадаад хэргийн сайд Филип Хэмонд Ираны гадаад хэрэг газрын тосны сайдууд болоод Ираны төв банкны ерөнхийлөгчтэй тус тус уулзалт хийж хоригийн дараа хамтран ажиллах чигээ ярилцжээ. Ираны талаас цаашид эдийн засаг худалдааны харилцаагаа тэлхээс гадна исламын улс бүлэглэлтэй тэмцэхэд хамтрах сонирхлоо энэ удаа илэрхийлж байна. Мөн өчигдөр Иран улс Лондонд элчин сайдын яамаа нээсэн байна. За Их Британи Ираны засгийн газар нийслэл хотуудаа хэргийг түр хамаарахчаа харилцан суулгаж тэнд виз олголт гэх мэт үйлчилгээг үзүүлж эхэлжээ. Одоогийн байдлаар Франц, Герман зэрэг Европын хэд хэдэн орон газрын тосны баялаг нөөцтэй Иран улстай эдийн засгийн харилцаагаа тэлэх зорилгоор Иран улс руу засгийн газрын сайдуудаа илгээгээд байна. Одоо нийт нутгаарх цагаагаар юм дэ хүлээ авцгаа нь. Бид та бүхэнд Монголын мэдээ агентлагийн цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийнхөө даваагарын дугаарыг үзүүллээ. Та бүгдийн шинэ 7 хоногийн ажил үсэд амжилт төсөй. Тавтай амарцгаагаарай. Баяртай.